Дахиад хэр амтлах уу? Яаж явах? Дотор нь орж байгаа шанзыг өөрсдөө, дотор нь орж байгаа шанз хоёр төрлийн шанз байгаа. А тахиа нь болохоор гурван төрлийн будаатай. А тэгээ ногоотой. Тэгээд ийм оранж маягийн амттай, оранжтай тийм үү, жимстэй. Тийм тахиа байж байгаа. Тийм. А тэгээд хоёр дахь шанз маань болохоор кремийн соустай ирнэ, мөөгийн одоо шанцааны шанзтай загсаа. Яаж янзлах вэ? Яаж загас сонгож авах вэ? Тэ? Эхлэж тэрийг яриад дараа нь загасаа яаж цэвэрлэх вэ? А тэгчээд дараа нь шанзаа яаж бэлтгэх вэ? Бас яг та нар соустай шанзаа өөрсдөө бас хий. Таамсын шанзыг би бэлтгэж аваад энэ дотроо хийх амтлах нь шүү дээ. Тэгээд хэдэн минут хэдэн градуст яаж болох вэ? А тэр хооронд дараа нь юугаа салаатаа хийгээд опшн маягаар тавьсны дараа жимсээ тавиад зүсээд байж идэл одоо манай гэж гарч байгаа. Би яагаад зөвхөн улаан сонгоёор ирсэн гэхээр хэдхэн анх ихтэй байдаг цагаан сонгон. А улаан сонгон бол жоохон анги багатай ирнэ. Үр нь илүү гоё тийм тансаг үнэртэй амттай. Та нар одоо үнэрлээд үзээрэй. Гоё үнэртэй. Оливын тостой 33. За тэгээд гурван төрлийн будаагаа одоо хийгээ сайн хуураарай. За одоо энэ зайдас байгаа хоёр шимтгийг долоор нэг хуваагаад тулаатайгаа зүг хуурна шүү заа. Тэгээ одоо дотор нь зайдастай шанз хийх гэж шүү дээ, тий. Аа за. За ингэ сайхан. Аа сайхан. За жоохон наашаа зогсоод бүгд яг амтлахын дээр орчих тий. За тэгээд За ер нь бол амтлаа ихэвчлэн дандаа болж игэл дотроос нь илүү сайн амт өгөх хэрэгтэй. Гаднахын тэртээ тэргүй багаслаад байдаг. Одоо энэ тахиа маань ингээд шарагдаад ирэхээр жоохон ингээд шүүслэг болоод ирнэ шүү дээ. Тэрийг гаргаж ирж аваад энэ дээр нь ингээд халбагаар асгах юм уу эсвэл ингээд багаслаад идэг. Тэгэхээр гадна нь гоё юм шаргалцсан зөөлхөн болж идэг. Шууд тэр доор нь орхичих юм бол нөгөө нэг духовка чинь одоо овен чинь өөрөө жоохон аргуу болгочихоод идэг. Тэгэхээр ер нь нэг ойролцоогоор нэг 10-аас 15 минут ингээд байнга ингээд багаслаа дээрээс нь шүүс нь асгаад өгч гэсэн. За одоо нэг биднүүсээ хийсэн шанз юм те. Юу яах вэ гэхээр яг нэг хүзүүний хэсэг нь онгорхой байгаа тийм үү? Тэрийг одоо энэ чихэрлүүр ашиглаад бөглөөд өгчих хэрэгтэй юм те. Жоохон юм оёс хийгээд. За би өнөөдөр хийж байгаа эдэнгийнхаа энэ хамгийн том потыг хэрэглэх чинь. Энэ маань болохоор халуун аягүй сайн даадаг. 300 400 градусаас дээш энэ бол хангалттай дааж чадах. Тэгээд доороос нь бас түлэгддэггүй. Тэгээ шаазан маш сайн чанган шаазан одоо потыг хэрэглэх чинь хэрэглэх чинь. Тэгэхээр би одоо юугаа шарахын тулд тахиагаа доор нь ингэж юм ногоо дэвсэж байна. Шанцааны иш. За энэ маань өөрөө аагтай ногоо. Доороос нь бас ингэж болж байхдаа тахиандаа бас амт өгч явах нь шүү дээ, тавьчлаа. Бага зэрэг жоохон усын хэрэгж шүү. Бага зэрэг. Усын Тийм. За тэгээд тахианыхаа цээж махыг дээш нь харуул. За ингээд доош тийм. Тийм. Миний бас шүд ам авчих гээ. Энийг бас олсны дараа авах хэрэгтэй. Болцсон учраас энэ хэвэнд орчиж байгаа шүү дээ, тийм. Манай гэрийн нөгөө юуны цар аймар цогтой байна гэж байна. Эдээний цар. Хөлийг аваад тавьчих юм байна.